бас. За баярлалаа. Би нэг ихлээр нэг санал хэлээд нэг хоёр асуулт асууя. Төсвийн байнгын хороогоос тэгээ миний нэмэгдэл 1 минутыг шууд өгчээрэй гэж өсч байна. Тэгэр гишүүд манд дөрөв танхимуудаас хэлж байгаа гишүүдтэй бол санал нэг байна л да. Энэ одоо дотооддоо халдварсан ийм нөхцөлд бол эдийн засгийн амьдралыг одоо айлуулахоор эхлүүлээд тэгээд хэвийн одоо амьдралын горим руугаа шилжихийн тулд бол ерөөсөө вакцины дараагийн одоо сайн хамгаалалт бол амны хаалт, зай барих, гараа угаах ийм одоо энгийн хамгаалтын тухай асуудал одоо тавигдж байна шүү дээ. Тэгэхээр энэтэй бол одоо санал нэг байгаа. Тийм учраас одоо Улсын хурлын өсөө сахилгын харилцааны байнгын хороо одоо энэ асуудлыг байнга шаардаж байгаа. Их хурлын тамгын газраас одоо хамтраад бид их хурлын гишүүдэд уриалга хүргүүлж байгаа. Энийн цаад одоо агуулга нь бол юу юм хэр? Энэ нийтэд олон түмэндээ л одоо бид өдөр болгон одоо телевизээр уулзж байгаа хүмүүсийн хувьд үлгэр манлайлал одоо үзүүлэх хэрэгтэй байна л гэж ингэж л одоо тавиад байгаа юм л да. Тэгээд одоо хүчин төгөлдөр мөрдөгж байгаа энэ эрх зүйн баримт бичгүүд, улсын онцгой комиссаас гаргасан уриалга шаардлага, энэ дэглэм журамчны ерөөсөө л одоо энэ халдвар хамгааллын дэглэм, маск зүүх, зай барих энэ асуудлыг л тавиад байгаа л да. Их хурлын даргатаа бол одоо барьцж байгаа юм байхгүй. 10 метрийн зайд одоо энэ дэр байж байгаа үнтэй бол ярих юм байхгүй. Энэ танхимуудад байж байгаа хүн одоо яагаад энэ дэглэмийг одоо баримтлахгүй байна гэдэг л одоо асуудлыг тавиад байгаа. За ийм зүйлийг одоо анхаарч ажиллаачээ гэдэг имийг энэ бол олон түмэндээ үлгэр манлайлал үзүүлэх гээд байгаа. Тэгжээж бид нийтээрээ одоо энэ аюулт хижиг дахлын ард гарах шаардлагатай байна шүү дээ. Хатуу хөл өрөөний дэглэмээ бид нэр сулруулах хэрэгтэй байна шүү дээ. Эдийн засгаа одоо бүр унахчихгүй байх хэрэгтэй байна шүү дээ. Ийм саналыг хэлэх гээд байна. За хоёрдугаарт нь бол асуух гээд байгаа юм бол энэ ерөнхийлөгчийн хоригийг одоо хүлээж авах цаг хугацааны боломж байхгүй байна. Шаардлагатай одоо цаг хугацаа нөхцөл бүрдэмгц энэ төсвийн тодтоглыг хийнэ гэж. Тэгэхээр энэ төсвийн тодтоглыг хийхдээ би бол одоо энэ төсвийн хувь хэлсэж байхад удаа дараа хэлсэн энэ төрийн албаны даргалах бүрэлдэхүүний одоо хэрэглээ, цалин, оромтоо энэ бүх юм одоо урсгал зардлыг хэмнэх чиглэлээр одоо бодож байгаа, төлөвлөж байгаа ийм зүйлүүд байна уу? Одоо шаардлагатай болов одоо улсын хурлын гишүүдээс эхлээд зөвлөх суслуудын оромтоо, хууль олсруулах, орон нутгад ажиллах энэ зардал юмнуудаа бид нэр хэмнээд явах хэрэгтэй байна шүү дээ. Хамгийн гол нь доошоо одоо бүх төвшөнд ажиллаж байгаа энэ даргалах бүрэлдэхүүнүүд чинь тэгж чадах уугүй юу? Одоо бол ингээ буруу ийм жишг тогтцсон. Тэр нь юу гэхээр одоо энэ яам агентлагуудын байшин барилга. Тэгээ энэ одоо халдварч нь бол бүр доошоо орон нутгаар одоо ингээд халдварлаад байгаа төсвийн өргөө зардлыг нэмэгдүүлээд байгаа юм төвхтэй асуудлууд байна шүү дээ. Энд дээр одоо тодорхой бодож байгаа ийм зүйл байна уу гэж. За цаашлах юм бол энэ төрийн өмчтэй аж ахуй нэгжүүд 32-3 одоо их найд төрийн хөрөнгөтэй өргөөж байхгүй байна гэж. Тэгэр зэргийн төрийн өмчтэй компаниудын одоо хил ам татлаад байгаа асуудлуудыг нийгмөр болгоод үнэхээр одоо энэ захирал удирдах байгаа менежерүүдийнх нь ажлын үр дүн өрөөшгтэй нь одоо холбоод цалин урамшуулал юмнууд нь тодорхой байдаг ийм систем рүү оруулах чиглэлээр тав хүн маань одоо бодож үзэж байгаа юм байна уу? Миний 1 минут өгчихнө. Жанжин дэс хотрын танхимаас хариулна. Хэн хариулах вэ? Байнгын хороо хариулах бах та. Төрийн өмчийн өрх ашиг энтергээд. Жанжин дэс хотрын танхимаас Жэс хотр гүшүү нэмэлт юм уу тодруулыг санд ирсэн ойжмцсан байна. Дараа нь тодруулчих. За одоо Батэрдэн гүшүүний асуултанд төсвийн байнгын хороонд хариулна. Төрийн байгууллагуудын өр ашиг, төсвийн байгууллагуудын өр ашиг төсвийн өргүү зардлыг бууруулах та ялангуяа төсвийн болон улс үйлдвэрийн газрууд орон нутгийн төсвийн аж ахуй нэгжүүд улс үйлдвэрийн газруудыг дүр төрхтэй ажилуулах
өргүү зардлуудыг багасгах, ялангуяа одоо хөрөнгө оруулалт, үйлдвэрлэл өргөжилт ийм одоо нэрээр төсвөөс гадуур маш их одоо хөрөнгө оруулалтууд хийгддэг, ийм хөрөнгө мөнгөний ийм зарцуулт хуваарлалт явагдаг ийм болсон нь бол нэгэнт ил болсон. Тийм учраас энийг цаашд одоо томоохон хэмжээнд бүтцэн өөрчлөлт хийх ажлыг энэ 4 жил энэ хурал, энэ засгийн газар одоо эрчимтэйгээр эхлүүлэх ёстой юм байна. Энэ удаагийн төсвөөс. За энэ ажлууд одоо амжилттай эхлэнэ гэж ингэж бодож байгаа. За ялангуяа их хурал бол энэ дээрээ санаачлалыг авч одоо бид хамтарч маш сайн үр дүн гаргаж ажиллах ёстой гэж бодож байна бат эрдэнэш нэ. За яг тухайлан зардлууд дээр ярих юм бол энэ жилийн одоо 2021 оны засгийн газрын оруулж ирсэн төсвүүдээр улсын их хурал одоо өөрөө өөрсдийнхөө хэмжээнд одоо сайн ажилласан. За урсгал зардлын хувьд за аюулгүй байдал одоо энэ ковидын бэлэн байдлыг хангах үүрэг чиглэлийн байгууллагуудаас бусад төсвийн ерөнхийлөгч зарчигч нарын төсөвт одоо урсгал зардлуудыг 15% хүртэл ингэж одоо хэмнэж багасгаж танаж ингэж төсвийг одоо бид их хурал өөрчилж баталсан байна. За цаашдаа ч гэсэн одоо ерөнхийлөгчийн хориг дотор байгаа энэ үргүй зардлуудыг бууруулах 20% бууруулах гэдэг. За энэ боломжуудыг бол засгийн газар судалж үзэх ёстой. Энийг бол хамтарч ажиллах ёстой гэж бодож байна. А гэхдээ зөв цаг хугацааны хувьд үнэхээр одоо энэ хоригийг хүлээж авч хэлцэх боломжгүй байгаа учраас за цар тахлын эсрэг энэ хуулийг сунгах замаар улсын хурал засгийн газар одоо төсөвт зохицуулт хийх одоо бүрэн боломж байгаа. Бүрэн боломж байгаа. Тийм учраас засгийн газар бол одоо энэ хориг тавьгдсан энэ асуудлуудыг онцгой анхаарч цаашдаа ажиллах ёстой. За улсын хурлч мөн одоо энэ дээр хяналт тавьж бид хамтарч ажиллах ёстой гэж бодож байна. За, Джесс Кватер гэсэн үндсүүлэн дэв. 1 минут.